Hello, Slay Mamas. Hello, Slay Mamas. Hi. Say hi. Hi. За, өнөөдөр би тэгэхэд хүнсээ цуглуулах гэж байна. За, хүнсээ цуглуулахдаа яах вэ юм шилээ? It's not mom's, but I am gonna do it. Окей, өнөөдөр хүнсээ цуглуулахад яах вэ гэхээр би юу ч хийхгүй. Тэгээд Cameraman. Би бол камерамен. Өнөөдөр би бол зөвхөн бичлэгээ хийж байгаа. Тэгээ Мишель бүх хүнсийг цуглуулна. Тэгээ би тэгэхэд өнөөдөр манай энд байдаг яг I'm so pretty. Австралийн Like a baby. Woolworths гээд сүлжээ юм хүнсний дэлгүүр дээр ирсэн явж байна. Тэгээ 7 хоног болгон хүнсээ цуглуулсан. Хүнсээ авахдаа ер нь бол нөгөө хүүхдийн lunch ны юм гэж тусдаа нэмж авдаг. Зүгээр гэрийнхээ хүнснээсээ гадна. Тэгээ хүүхдийн lunch ны идэх юм. За, тэгээ дээрэс нь хүүхэд сургууль дээрээ snack гэж бас бэлтэж авч явдаг. Тэгээ snack авна. Яа, тэгэхээр одоо өнөөдөр хагас сайн өдөр биш ээ. Өнөөдөр бүтэн сайн өдөр. Тэгээ ард нөгөө хоёр хүү явж байна. Өнөөдөр бүтэн сайн өдөр. Тэгэхээр маргааш хичээлтэй. Тэгээ би тэгэхэд гэрийнхээ хүнсийг авна. Дээрэс нь lunch ныхаа хүнсийг авна. Дээрэс нь snack авна шүү заяа. Өдөр тутмын хэрэглээний бараа ямар үнэтэй байгаа гэдгийг бас хэлээ явъя гэж бодож байна. Something for free and $2. За, Мишка, ногооноос эхлэе. Ногоо жимсээ авъя. За. Free. Now mama. Should I get it? Huh? Mom's not saying anything, bro. Үнэ хэлээч. Энэ Oh, that's $6. 3 кг төмс 6 доллар. Let's go here. 아이고 짐을. Carrot. How much is that? It's $1.70. Okay. Let me get this. And should we get avocado? Ямар ч ногоо байхгүй, ямар ч жимс байхгүй. Бүгд дууссан. So I have to get all of them? I don't know. It's up to you. Okay. This is harder than I think. Yeah, of course it's very hard. Чи өөрөө л ийм юм хийгээ штэ. We have apples at home. Аа, элэм байгаа. AJ? Oh, I want to eat this. Oh, I want to have this so bad. Can I have it? Yeah. It's your чи л хүнсээ цуглуулж байгаа чи л авна шүү. Where's the oh? Bro, mom's just looking at me doing this. За, энэ ингээд <coughs> амар гэдэг жимс нэг ширхэг нь 5 доллар 90 цент. So, mom's just looking. Is it Mongolian? Аха. Oh, ээж над руу хараад зүгээр ингэж ах юм за. Угаасаа чи л бүх юмаа сонгож байгаа юм чи. Orange авах уу байхгүй юу? <laughs> I know you were gonna do that. Banana гэрт байхгүй хаа. Orange 8 доллар авахгүй. Энэ чинь 1 кг orange 8 доллар 90 цент. Sorry. Not this time. Гоё orange. Not this time, ээж. Өөр жимс авчих. Авъя өнөөдөр. Okay. Өнөөдөр Мишелийн хүнсээ цуглуулж би бол юу ч хэлэхгүй миний ам хаалттай байгаа. $6 banana. Тэр цаадлын банан хэд гэж? Hey, this is $2. I'm gonna get this. This is $2.90. 2 доллар тэгээд 90 цент. 90 цент. За, сайн. Энийг авъя. Гэхдээ энийг одоо нөгөө жоохон байлгаад гоё. Уудлан хийх хэрэгтэй юм шиг юм ээ. На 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 на. Wanna bara be slim. Хоёроо нааш. Хоёроо нааш энэ Анагийнхаа авсан юмнуудыг тэргэн дээр тавья. Тэгээ энэ хоёр ийм юмыг авах гэвэл би энэ би энэ хоёрт үгүй ахаа гэж хэлэх юм уу? But no candies. Hot. Okay. No candy, no sugar гэж байна шүү дээ. Okay, I got to choose these stuff. За, өөр тэрүүгээр явах уу? Аа, за. <gasps> Strawberries. За, strawberry хэд вэ? Strawberry 8. Аа, 250 грамм нь 4 доллар 40 цент гинэ. За, энэ 8 доллар 90 цент. 8 доллар 90 цент. За. Strawberry. За, нэг авчи. Тэгэхээр энэ гоё strawberry байхгүй байна. Гоё л шүү дээ. За, энэ 4 доллар 40 цент. I think that's all. Гэрт apple байгаа шүү дээ манай хөө. Зүгээр шүү дээ. Тэрийг идчихсэн эхлээд. Юм байна. Үгүй. If his mom start coming up, Яа. Надад ямар бэлэг өгөх гэж байна? Аа? I'll give you this. Ээждээ зүгээр гоё карт хийгээд өгчих за. Ээждээ зүгээр гоё карт хийгээд өгчихөө ээж. What's your favorite? 5 доллар 80 cent. За нэг уут авокадо юу? Нэг уут уу each нэг ширхэг нь 2 доллар юм байна штэ. Нэг ширхэг нь 2 доллар, уутаараа 5 доллар ир. Уутандаа хэдэн ширхэгтэй юм бол? Уутандаа 1 2 3 4 5 тавтай байна. Энэ гэхдээ I'll do it, I'll do it. Энэ гэхдээ Well, you're not following болоогүй байна. Болсноос нь нэгийг авчих юм уу? За. Making my way to the gym. Биш юм биш. Уутанд байгаанууд нь аймар хатуу байхгүй. Making my way to summer. Тэгээ энэ яг ийм өнгөтэй нь гоё юм шиг. Энээс бараг хоёрыг авахад болох байхаа. Тийм гоё. За, салат хийх ногоо авах хэрэгтэй, тий? За, салат хийх ногоо. Энэ 3 3 доллар 30 цент. 3 доллар 30 цент. Салатны л авчих. За байна. Тэгээ хүнс ерөөсөө өөрөө юу ч оролцохгүй хичээл охиноор ингээ хүнсээ цуглуулан явсан чинь аймар гоё эд юм байна. Аймар гоё стрессгүй байна. Тэгээд ер нь дараагийн удаа ер нь Мишелийг бараг ганцаараа нь явуулчихсан юм билүү. Огурцын помидор мөөг энэ авч болох уу? Ээж, what's the difference? Энэ 3 доллар, энэ нь тэгээд 2 доллар 80 цент гинэ. Аа, 2 доллар. Энэ ач. Хоёр өөр байцаа биш миний охин. Тийм үү? Аха. Юу вэ? Энэ heart lettuce оо юу вэ? Нэг л шүү дээ. Тийм ба. Аа, хэмжээ нь юм бол энэ нь No, it's the same. Аль хямдхныг нь авах юм байна да. Тэгээд AJ. За, let's go. За, одоо veggie-нэр оо төмөс. Мөөг үү? Мөөг. Төмөс. Энийг авах уу? Oh, I just touched my mic so hard. Зөрчсөн нь амар юм болон Хаана? Аа, Making my way to summer. Энэ 4 доллар. Making my way to summer. Four big tomatoes. Аа чи нум жижигхнийг авчих юм уу? За. I'm having a little help because, like, I'm stressed. За, одоо veggie baby cucumbers. Okay. Okay. Хөө миний Энэ 2 2 доллар 70 цент. 70 50 цент. Хоёрыг авчих уу? Look at the perfect one. Look at the perfect one. And everybody's gonna put in the comment. Хөөе, Ана чи тийж Ана чи тэгээд штэ гэдэг одоо байл. За. Нэг ширхэг нь 2 доллар 50 цент. Тий. За. За, болчихсон юм одоо. Яа, одоо болчихлоо. За. За. Одоо гоё юм лөө явъя. Өө, энэ удаан ч байдгүй юм уу? Энэ Shrimp. Shrimp. Энэ байдгүй мэн ээжээ. За, өндөг авъя. За, энэ өндөг авлаа. 5 доллар 70 цент. 5 доллар 70 цент. Ааха. Гоё юм байна. Бидний хэрэглэдэг сүү байхгүй шүү дээ. А, энэ л юм шиг байна. Full milk л авсан шүү дээ. Full cream milk. Энэ үү? Энэ юм биш юм уу? Чи унш та. That's right there. Энэ байна. Full cream milk. Аа. Бид нар full cream milk ашигладаг. That one. Хэд вэ наа чинь? Наа чинь Энэ юм шиг 4 доллар. 4 доллар 75 цент юм байна. За, Дүдүү, I'm gonna би энэ барьчих. За, зүгээр чи зүгээр юмаа цуглуулсан юм. За. Дүү нь ингээд түрүү явж штэ. За, одоо bakery. Sorry. Oh. Okay. Энэ одоо яг юу юм? Бид нар штэ бид нар иймийг холилдсон cookie авал заавал энийг нийтэд дуусгачихдаг. Тэгэхээр энэ нь гоё шүү дээ. Тэгээд энэ 5 доллар 75 цент. За. За. <gasps> Granola bar. Одоо lunch. Энэ яаж вэ? Бид нар энэ доор байгаа юм. Үзэхгүй нөө. No. Ава. Ээжээ. За. Contain anything. Дотор 10 ширхэгтэй юм шүү дээ. Тэгээ энэ дотор 6. Тэгээ наа чи хэд? Аа, энэ 2 доллар 75 цент, бид нар энэ аймар дуртай идэх. А, энэ Uncle Toby's гоё шүү дээ. Uncle Toby's нь хамаа Uncle Toby чинь 50% хямдарсан шүү дээ. 5 доллар 50 цент гэж байгаа, 2 доллар 75 болсон байна. Expensive. We're gonna get these. Энэ 2 доллар 75 цент. Яа. Kevin, do you want this? Creamy honey, creamy vanilla. Okay. Бэч юм биш. Тэр бэч юм нөхөө. And there's And I'm just looking. packs. I know, Kevin. Ийм их ихтэй аваа минь хөө 10 ширхэгтэй нь хангалттай. За. За. 10 ширхэгтэй нь хангалттай. За. Энэ хоёрын алийг авах уу, guys? Creamy vanilla, creamy honey. Creamy honey. Vanilla нь гоё юм шүү. Би vanilla авна. It's my choice. It's энэ 5 доллар 70 юу? За, энэ юу юм бэ? They're so nice. Энэ нөгөө нэг шууд ингээд халуун усанд хийгээд иддэг каш. Сүүнд хийддэг. Сүүнд хийж иддэг каш. За. Тэгээд 10 pack нь Miss Adana, look at that. 7 доллар байж байгаа, 5 доллар 50 болон хямдарсан юм байна. За, бид нар ийм юу хийдэг байхгүй юу? Бид нар ийм пицца хийдэг байхгүй юу? That's not pizza base, that's wrap. Oh, wrap авах уу? Буррито хийдэг шүү надад чинь юм шиг. Oh, okay. Пиццаны base нь хажууд нь шүү дээ. Энэ No, we don't use this. We use this ones. How many? This one. No, two. No, I don't like these. Наа чинь жоохон онцгүй юм шүү дээ. This is so small. Энэ нь ямар вэ? Энэ нь There's two. And энийг авъя. Тэгээд энэ 5 доллар 60 цент. За. 60. 60. Яа, ясаа хөөрхөн тий. Австралид ер нь хүнс авахаар яг 7 хоногтой Монголтойгоо адилхан 7 хоногтой нэг хүнсээ цуглуулдаг. Тэгээд We can have яг энд байдаг дэлгүүрүүд нь Fine, we can have Fruity Loopies. хамгийн түгээмэл ордог нь Woolworths, тэгээ За, Coles бид нар гэх дэлгүүр байгаа. ийм Fruity Loopies авах чинь cereal and $10. 10 10 доллар. It's fruit. Coles гээд бас дэлгүүр Ask me, buddy. Манай гэрийн хажууд байдаг болохоор бүр дандаа ордог. Өнөөдөр нөгөө бичлэгээ хийж байгаа. Oh, that felt good. Сүүлийн ойрд ороогүй болохоор No, Kevin, sorry. гоё хүнсээ цуглуулж байна. За, энэ 2 доллар 50 цент спагетти гоймон. Зүгээр шүлтний гоймон авч болох уу? За. Энэ 2 доллар 50 цент гоё лавшаа хийж өгөөрэй. За, ингээд Asia section дээр чинь миний хамгийн favorite section. Тэгээд би топпоки авах чинь. Топпоки. Ингээд бүх дэлгүүрт нь Ази section байдаг. Тэгээ Азийн юмнууд аймар гоё, яг бидний дуртай ингээд гоймон моймон одоо чипс мипс ундаа мундаа. Зүгээр ингээд нах хүн яваа та. Тэгээд Choco Pie энэ хүртэл байгаа сте бүр аймар гоё гоё юмнууд байдаг. За, би энийг авч иднэ очиж байгаа. Будааны жигнэмэг биш, guys, хараа. <gasps> Монголд иддэг байсан. За, гоймон авах уу? За, алийг авах уу? <gasps> За, ямар гоймон авах вэ хүмүүсээ? Гэхдээ өчигдөр энийг аваад энийг идсэн. Тэгэхээр би кимчи жин рамен нэг гоё халуун ногоотой байна уу? Spicy энэ шүү. Гэхдээ энэ кимчи гэдмээр байна би. Наадах нэг Би ээж юу ээж жалаа гоймон биш. Ээж чи тэгээгүй, би зүгээр ээж нөгөө option асуусан байхгүй юу? Тэгээд энийг авъя. Энэ гоймон 5 доллар. 5 доллар юм байна. 5 ширхэгтэй. Тэгэхээр нэг нь 1 доллар. Turn around. Okay. Оо, тийш дээ. Паста соус дууссан шүү дээ. Спагеттины паста соус. Creamy Creamy цагаан соус гэрт байгаа минь апа. Аа, okay. Зүгээр спагеттины улаан соус байвал зүгээр. Spaghetti red wine Italian. Okay. Авъя. Энэ No, where it is. Энэ юм шүү. No. Yeah, I don't like these. That's pasta sauce. Yeah, I like these. Энэ 3. Oh, it's the same one. So 3 доллар 60 цент юм байна. За. За, надаас асуугаарай. Is this Can I buy this one? Yep. How much is it? Nope. I love the purple one. Энэ гэхдээ зүгээр юу юм? Матча. Гоё матча powder. Mango. Тэр хийж үзье. It's mango. Yep. Can I have mocha? No, you already got that. Mocha, mocha, please. Can I have mocha, mocha? 3.40. За. Би энэ Dr Pepper нөгөө YouTube дээр дандаа хараад байсан, тэгэхээр би ууж чадахгүйсэн байхгүй юу? Тэгээд одоо би өнөөдөр ууж үзсэн. Гоё юм байна. That's one thing yours. Чиний авах ганц юм чинь өстэй тий. Үгүй, нэг л юм авч байгаа юм чинь. It's my choice, girly, but it's okay, yeah. Yeah. Тэгээ бид нар аанда. Тэгээ чиний сонгосон юм чинь наач л өстэй тий. Тий. За, сайн байна. За. За, энэ Easy Mac авах чинь бид нар би энэ нөгөө baby seat хийж байхдаа харсан байхгүй юу? Тэгээд энэ нөгөө 8 7 20 цент нэг бид гурав очиж байгаад чаа хийж үзнэ. Okay, Easy Mac classic cheese. Ээж энийг авчих уу? Яах юм бэ? Наа чи нэг удаагийн энэ чинь ингээд 8 pack гэхэр чи 8 удаа За явъя. За. The last time we Nutella авах чинь Nutella 6 доллар 70 цент. Тэгээд бид нар жам авах чинь тэгээд 7 доллар, тэгээд 7 доллар 60 цент. Look at this giant Nutella. No giant Nutella зорлоо. За, одоо frozen food руу явъя тэгэх үү? Okay. За, бид нар одоо нөгөө хөлдөөсөн хоол авах чинь бид нар хөлдөөсөн хоол нөгөө аймар easy байхгүй юу? Хаяа идэхэд амар байдаг те. Тийм. За, алийг авах вэ? Ийшээ fish болчлоо. Нэг fish авчих л та. Fish Ээж fish авах дуртай байхгүй юу? Гэтэ бид нар дургүй. Энэ fish үүд нь гоё харагдчих. Би танд salmon авч өгье за. Та нар ч гэсэн идээд үзэх юм уу? Би танд salmon авч өгье. Ямар fish юм? Tempura butter гэнэ. Тэгээ тийм fish bites. Би танд salmon. Salmon cake гэнэ. Salmon cake гэнэ. Энэ яах вэ? Э no. Энэ fish style sauce энийг авъя. За. Ээж энэ авах чинь энэ 7 доллар 50 цент. Ээжийг би бас юм авч хийж байна. Ээж дээр бас swap roll хийх юм шүү дээ. Squid. Мм. Аваад үзээ, наа чи аймар гоё. Үгүй. It's good. Аймар гоё амттай. За. Энд 14 доллар. Удаан олон л доо. Энд байхгүй хаа. Чи түр авсан шүү дээ. Энэ чи удаан шүү дээ. Энэ юу юм? Үгүй. Наа чинь 떡볶и. Энэ яг хажууд удаан байсан шүү дээ. Тийм үү? Яг ийм савтай удаан. Чи яваад аваад ир Аз. Can you come with me? За, Мишель dog бүг явах гээд Аз section руу явцсан хооронд. Гоё юм байна. Би ийм tempura chicken pops авлаа. Ээж яг хажууд нь байна. Тэгээд ийм chicken nuggets авлаа. Snack-нд нь бас нэг хажуугаар нь ганц нэг шараа хийгээд өгчгөр хөөрхөн байдیں۔ Гэтэ идэх хуурай идэх юм л бага байна да. Аха, бид нар тийш явнаа. Одоо миний охин. Pumpkin free. Яасан миний охин? А энийг идмээр байна уу? Шарсан байна шүү. Гэтэ энэ шарсан байшин За, явъя. дотор ногоо идэж штэ мах байдаггүй штэ. I don't need a thing, А? but I got Зүгээр юм уу? anything. No. Энэ харалтаа дотроо бүр ийм shrimp тэй юм штэ. Энэ dumpling. Shrimp. Энэ shrimp тэй dumpling авч идэх үү? I like shrimp. А? How am I going to get this? I'm going outside. Гэтэ энэнээс илүү бараг энэ нь гоё юм уу? А, ginger prawn гэнэ. Энэ бол зүгээр. Энэ зүгээр prawn. And I would not like that. Kevin and Тэгээ ээж нь энийг авч шарж өгье заяа. Гоё shrimp тэй Kevin банш and заяа. Citizen will not like that. Одоо энэ хэвчлээ кетчуп авъя. Бидний кетчуп ашигладаг энэ Арай том уу? 5 доллар үгүй. 5 доллар 90. 90 цент. 90 цент. Энэ нөгөө удаан байдаг байхгүй ээж? А, энэ тунгаанууд бас гоё харагдчих. Энэ юу вэ? Энэ 50% Томато onion тэй гэнэ. No. Энийг би идье. Би идье. За, энэ хоёрыг нь авчих. Би spicy идмээр байна. Энд spicy байгаа. Tuna би chili, энэ энэ spicy. Энэ хоёрыг авчих. За. I feel like get a fruit salad. Like that. Хэдэн доллар вэ? Энийг маргааш хичээлдээ аваа явчих. Хичээлээ авч явъя, тий. аваа явчих. Do you want Minecraft? Yes. 4 доллар гэнэ. Энэ дотор жимс нар байхгүй маань ээ бэ. Гоё жимс байхгүй Байж маань. штэ. I like that one. За за. Okay. Olga, hurry up. Gonna hit me. You can hurry Here. Масл. Масл байгаа. Аа за. Йогурт. Йогурт авъя. Би ийм йогуртод аймар дуртай, яагаад гэвэл тэгээд backer авчдаг. Гэтэ өнөөдөр авахгүй. Йогурт ингээд дуусчлаа. Энэ тийнээс энэ хүртэл юм байна. Any particular cheese? Үгүй, би энэс авмаар байна ээж. Наа чи йогурт биш штэ, Мишка. Наа чи йогурт биш штэ. Yes, it is. It's yogurt. Арай Энэ энэ юу вэ? Аа, тийм бэ. 7 доллар тэгээд 90 цент. За. Хаан бид нар байна да. Аа, яг зөв section дээр ирсэн байна. Юу юм наа чи хэдэн доллар юм? Ийм ham авъя, тэгээд энэ 6 доллар 60 цент. Яасан. Сайн За уу? сайн байна. За яваарэ бэ. Cheese гэсэн тий? We used to eat this at Ямар cheese юм? Ийм cheese. Tasties. Cheddar cheese юм байна. Тий. Mozzarella авахгүй шүү. Mozzarella. Хаана? I can't see anything. Байж байгаарай миний хүн. Аа, тэр наадах чи авъя. Наад mozzarella cheese 8. Моцарелла чи арай жижиг юм байна. Том байхгүй. За, эцэг. За, 8 доллар 30 цент гинэ, 500 г моцарелла cheese. Зээж хөөш яваарай. Бургер юм байна, sausage байна. Тэгээ ээжийнх нь гоё авдаг sausage нууд хаана вэ? Энээс авъя. Ингээд ийшээ бас адилхан sausage юм байна л даа. Kebab pork beef гинэ. Chicken. Chicken авахгүй, түрүүн chicken nuggets авсан юм чинь. Beef. 6 доллар sausage энэ гоё. Энэ гоё beef. тэрийг аваад үгүй. Wrong way, ээжээ. Sorry. За, тийшээ тийшээ бичүүлье. Кассан тэн дээр. За, бид нар бичүүлчихэд тэгээд буцаа гарч ирье. За, бичүүлье дээ. За, бид хэд хүнсээ цуглуулаад дуусчихлаа. What the flip? No, that's coffee. Одоо байна. Тэгээ бичүүлчээ харъя даа. For Тэгээд юу аваагүй. Recess. Нэг хоолныхоо махыг аваагүй. For Reese's. Бусад бол юмнууд авчихлаа. Бүгдийг скандаад энд тавингуут энэ бүгдийг жинэлдэг. Энэ хаана юм бэ? Сканд чаа доошо тавихгүй бол дараагийн барааг нь скан хийж болдоггүй. Тэгээд бүх юм жинлээ дууссаны дараа скандсныхаа дараа карт уншуулаад төлбөрлөөд тэгээ буцаад энэчнээсээ хүнснүүдээ тэргэн дээр аваад тэгээд гардаг. Энэ ямар ч нөгөө кашир гэж байдгүй. А тэнд нэг ганц нэг кашир байдаг. Тэр нөгөө ийм өндөр настай хүн чинь ер нь яг хэрэгтэй хүмүүст нь юу үйлчилдэг тийм кашир байдаг. Wait. Is it? Yep, pomegranate. One. Yep. За, бүх хүнсээ цуглуулсан чинь Мишель 267 доллараар хүнс авсан байна. За, одоо би төлбөрөө төлчөөд гэртээ харилаа. Bye, Bye bye. Хүнсээ цуглуулсан чинь ямар санагдсан? I felt Э? Аймар ядарч байна уу? Стресстэй яагаад? Because I don't know what to get. But you kind of cheated a few times. Үгүй шүү дээ. Би чи Yes, чамаас асуусан биз дээ. You did. Энийг авмаар байна гэж. Yes, you did. Тэрийг авчих юм уу гэж хэлээдсэн мэт надаа. Тийм. Тэгээд тэр чинь cheated биш, жоохон suggestion. Эби ийшээ яваарай. Би Dr Pepper ууж үзмээр байна. Яг гоё биш дээ. How do you know? Муухай сахар ихтэй л хэлэхгүй чихэрлэг. Just stop. Ээж нь энэчээс барьчих за. Хараа хараа. За, тэгээ бид хэд Хараа хараа. харъя да. Bye bye. Bye, slay mamas..